эдийн засгийн хүндрэлтэйнүүд бид төсвийг нийт иргэдийнхээ нийт татврын дагныг бууруулж төрийн оролцоог багасгаж төсвийн хэд хилтийг хязгаарласан энэ төсвийг өргөн барьж байна. Тухайлах юм бол бид энэ төсөвтэй хамт нэмэгдсэн өртгийн албан татврын хуулийг өргөн барьлаа. Нэмэгдсэн өртгийн албан татврын хуулийн өөрчлөлтөөр 1 сая төгрөг хүртэл сарын худалдан авалтын утсан олголтыг 2%-ийг 5% болгож нэмэгдүүлж байна. Ингэснээр одоо иргэдийнхээ татврын даамтыг нийт эдийн засгт учруулж байгаа даамтыг бууруулж байгаа. Зам өнөөдрөөс эхлээд ди парламент дээр татврын багц реформыг тавьж хэлэлцүүлж байна. Татврын багц реформ нь бол нийт иргэд, бизнес эрхлэгчдэд нийтдээ 3-4 их найдын татврын даамтыг бууруулахад зорьсон, чиглэсэн ийм татврын багц бол бас хэлэлцүүлж байна. За ингээд татврыг бууруулахаар мэдээж төсвийн хязгаарлаж байгаа. Энэ хэмжээгээр төрийн оролцоог хязгаарлаж, хувийн хвшлийнхаа орон зайг тэлж дэмжиж байгаа төсөв гэж хэлж болно. За энэ бол бас анх удаа ард иргэдтэйгээ хамт боловсруулсан, ард иргэдийн оролцоотой боловсруулсан нээлттэй төсөв. Иргэдийн санаачлагаар эрүүл мэнд, боловсрол, хүүхдийн төлөө төлхөө төсвийн хөрөнгө оруулалтыг зарцуулах чиглэлийг томьёолсон. Энэ утгаараа энэ жилийн төсөв бол хүний хөгжлийг дэмжсэн төсөв болсон гэж үзэж байна. Өнөөдөр иргэд юу ярьж байгаа вэ? 48 аж ахуйн нэгжид 5.6 төгрөг өгчөөд гэж гуйж яхад байхгүй байгаа мөртлөө, байхгүй гэж хэлж байгаа мөртлөө 100 төгрөгөөр жолооны янзлна гэх төсөв нь батлагдсны дараа хойноос нь тогтоолоор орж ирдэг гэдэг чинь энэ ус хэдэн төсөвтэй байх юм? Эрдэнэт нэг төсөвтэй, улс нэг төсөвтэй. А тэр уулуурхан компаниуд бүгд нэг төсөвтэй ингэж болдгоо маа гэж хэлээд байгаа юм. Та одоо төсөв 1000 орны даргаж ийм одоо хууль зөрчсөн үйл хийж болохгүй шүү дээ. Нийгмийн хариуцлагын хүрээнд гэж яхаараа тэгж компаниг алавдаж мөнгө гаргуулдаг юм хаана ийм хууль байгаа. Тэгээ 100 төгрөг шүү. Тийм учраас би энэ тогтоолоос та нар минь ярьж байгаад энэ 5 дугаар зүйлээ авчихаа. Ахлах боловсролын хүүхдүүдийг хичээлийн цөөлөө. Энэ бол манай Монголоос бусад ер нь манай Монгол улс бол дэлхий дээр хамгийн их хичээл үздэг хүүхдүүдийн орноор тодорж байгаа. Тэр хүүхэд байтугай биш тэрийг ойлгох шахаг барагдахгүй тийм их хичээл. Тэгээ чи залах уу? Чи даалгавар хийдэг үү? Ангид ороод тэр хүүхэд юусоо залах уу биш. Яг миний ярьж байгааг 1940 он, 50 он Австрали, Канада, Америк одоо өмнөд Солонгос гэдэг юм уу? Яг энийг ярьж ирсэн. Энийг бүр авч хэрэгжүүлсэн. Хүүхдүүдээ сонссон. Багш нараас сонссон. Яагаад гэвэл цэвэр мэрэгжлийн боловсон хүчин эх оронд нь хэрэгтэй учраас сонссон. Хэн нэгэн дээрээс шууд инг тэг гэдэг зүйл байдгүй боловсролд. Тэр гал дээр ажиллаж байгаа багш нарыг сонсдог. Одоо сүүлдээ багш нар хүүхдүүдтэй ажиллахаас илүү тэр цаас компьютерийн ардаас гаргаа болсон. Хүний хөгжил, хүний өсөлт гэдэг чинь энийгээ дагсан стратеги төлөвлөгөө, газар дахин шинээр сургууль барих төлөвлөгөө энэ болгоныга давхар харж явдаг байтал ерөөсөө хүүхэд өрчин ибэс орчин чихээлэн араас нь чихээлэн 5 литр битад 10 литр 20 литр ус их гэж чичирч байна. 41 жил хорих ял идсэн би. За тэр хорих ял идэх яг би орон зүйн юмдаар төвчсөн биш. Зүгээр тэгтээ энэ Монголын хууль зөвхөн иргэн бүд ажилладаг ширхэтлэн гэсэн хуулийн заалт байдаг юм байлээ. Тэгээд ингээд одоо өнөөдөр ингээд би насны зүйлд ингээд мэдээлэл үзээд зурагт үзээд ингээд сууж байхдаа намайг арай хэтрүүлж ирсэн биш үү гэж би бас боддгийн. Яагаад гэж боддгийг бол одоо ч 41 жил ядаж гэхдээ би үнэндээ 600 мянган төгрөгийн хорлондор би тэгж ял авчихсан. Тэгж чи одоо мянган төгрөг биш чинь саяар нь тэр бумаар нь одоо бүр зүйлдээ хинайдаар нь иддэг болсон юм уу ч тийм дуулдаж байгаа юм.
над нэг халамж гэж нэг юм тогтоож өгсөн мөнгө тэр чинь над нэг 188 жүдүү авч ирсэн чинь нэг өдөр авах гээд орсон чинь шүүхийн шийдвэр бариад авсан байна уу? Танд мөнгө алга байна гэж банкнд дээр тэгсэн тэгэл тэрнээс хойш ерөөсөө би авч үзээгүй. Донтой юртайгийн тэрэгтэй намайг 2 3 удаа тийм шүүхийн тогтоод гарч ирсэн. Би ямар юм нэ онтой юу байгаа юм. Хамгийн онтой юу бол ч одоо энэ иргэдэд даваалсан бүгд тэр онтой юутай бараг террорист гэж хэлж болохоор ийм болсон шүү дээ. Эдгээр нийгмээр хүнийг алж байгаа байхгүй. Монголыг алж байгаа улсууд биднэртэй бол гомдолтой байгаа. Би одоо над тэтгэргүй юм байхгүй. Гэхдээ би шоронд яддаг гэхдээ зүгээр орон доор хэвтээд юм уу байранд зургтуудад хэвтэж байгаагүй би. Үүндээ энэ нийгэм их баг хэмжээний юм хийж бүтээсэн л гэж боддээ дотроо. Энэ ус зайдуулах шугамыг өстө тасархай гоё хийж байна. Ийшээгээ ус авирж орно. Тасархай. Ихэр юм гоё хийж байна. Зандайгуугийн их болд Батулга Алтмаагийн Батулга хоёрын хийсэн Монголын төрд хийсэн маш олон нүгэлт үйлдэлүүд байгаа. Өнөөдөр бид нар Улаанбаатарчууд өвлөн одоо эрчим хүчний дутагдaltaй үйлчдэг болох бүх үндсийг энэ хоёр тавьсан. Багнуурын цахилгаан станцыг хятадууд орж ирж Монгол улсын эрчим хүчний системийг одоо бүгдийг цөлмөх гэж байна гэдэг энэ станцын тендерыг зогсоосон. Баяр даргын засгийн газрын үед шивээ овгог түшгэлсэн хятадын хөрөнгө оруулалттай 6000 мегаваттын том нүүрсний станц, цахилгаан станц байгуулах ажлыг мөн зогсоосон. Төмөр замыг зогсоосон. Өөрөө ямар ч одоо тооцоо судалгаагүй энэ тентхийн төсөл хөтөлбөрүүдийг эхлүүлээд нэгс дуусгасан төсөлгүй байгаа. Майдар хот гэж боссон уу? Босоогүй. Сайн шандын аж үйлдвэрийн парк гэж боссон уу? Босоогүй. Зүүн төмөр зам гэж одоо ажил эхлүүлсэн өөрийнхөө талхагчийн комбинатын талхыг 20,000 төгрөгөөр шахсан. Энэ зүүн төмөр зам өнөөдөр хүртэл дуусааг байгаа. Энэ хүмүүс гадны тавиур туршуул маягаар Монголд ажилтгаа гэдгийг би бас хууль зүйн дотоод хэргийн сайдаар ажиллаж исэн хүний хувьд хариуцлагатайгаар хэлье. Энэ хүмүүсийн хийдэг ажлууд зөвхөн хулгай. Амгаагийн Баттөмөр гишүүнээс нэг асуулт асуух. Яг энд ирсэн дээр таны ажлын үүрэгтэй холбоотойгоор танаа байгууллагад хот байгуулалтын хяналтыг илэрхийлж байд юм байна. Тэгээ газрын зөвшөөрөл барилгын одоо газрын зөвшөөрөл ус цахилгаан дулаан онцгой эрүүл ахуй гэд баахан зөвшөөрлүүдийг бүгдийг нь автсан. Тэгээд зургаа батлуулсан. Тэгээ энэ хүмүүсийн зөвшөөрөл гарцсан одоо байгууллагын зөвшөөрөл гарцсан байж хат дахиад танаа хэлцсэн ажил эхлүүлэх зөвшөөрөл гэж өөрөөсөө өрөөнөөс гарахгүй зөвшөөрөл өгдөг ийм бүтэц дотроо бий болгоцсон байна. Зөвшөөрөл дээр зөвшөөрөл болгодог. Тэгээ яа лам юм уу? Ядаж өдөр судрын үзүүлээд одоо энэ газар мазар лус савдаг хүнднгээд өдөр хардаг байж болно. Ламд ханддаг байж болно. Гэхдээ танах тэдний өдөр ихэл гэдэг ийм зөвшөөрөл тэртээ дэргүү гарцсан бүх зөвшөөрөл дээр дахиж зөвшөөрөл өгдөг. Энэ чинь одоо ямар учиртай юм бэ? Дахиад нэг авилгалын хүмүүсийг гацаасан нэг тийм нэмэлт бүтээсэн биш үү? Энэ дээр соёл спорт аялал жуулчлалын төсөв 23 онд 316 тэрбум, эрчим хүчний төсөв 256 тэрбум, 24 онд соёл спорт аялал жуулчлалын төсөв 575 тэрбум, эрчим хүчний сайдын төсөв 468 тэрбум. За 2025 оны төсвийг яаж бүтээснийг та бүхэн мэдж байгаа тийм. Төсөв бол маш их өссөн. 25 оны соёл спорт аялал жуулчлалын төсөв 525 тэрбум, эрчим хүчний төсөв 298 тэрбум. Үндсэндээ 2 дахин бага. Тэгээд энэ салбар босхгүй байна, ажилтнуудын цалиус хангалтгүй, техник технологийн шинжилгээ ихлээр мөнгө байхгүй гэдэг. Яаж мөнгө олох вэ гэхээр ард түмний нуруунд дээр ачаа өргөх гэдэг. Үн терапи нэмэгдүүлээ, ингэж л мөнгө олсгоно гэдэг. Энд мөнгө байгаа юм шүү. Өнөөдөр талбай дээр гадны инфлюенсер бичлэг хийх гэж чухал юм уу? Энэ эрчим хүч дулаантай байх нь чухал юм уу?
Одоо энэ бол дулаан байх гэсэн эргэлзээтэй биш. Энэ Улаанбаатар хотын 30 гаруй дулааныг хангадаг 50 мегаваттын генератор нь эвдрэл авахааргүй болчихлоо шүү дээ. Тэгээ яах юм? Улаанбаатар хотоор үлдэх юм уу? Гэхдээ хоол идэхин төвд нийгмийн даатах нь зөв юм уу? Хоол унаад чинь бид нар хуулиндаа юуг заасан бэ гэхээр тэр хөдөлмөрийн хуулийн дээр цалин өсөнд нь оруулаагүй. Тэгээд ажилтны өдөр тутмын наазахын хэрэгцээ амжиргаанд дэмжлэг үзүүлэх. Тэдэнд тодорхойлж нийгмийн эрсдэл санхүүгийн ачааллыг бууруулах зорилготой мөнгө л гэж тодорхойлсон шүү дээ. Тэгээ энэ тодорхойлолтоос нь дахиад одоо нийгмийн даатгал аваад тэр нь тэтгэврт нь нөлөөлнө гэж ойлгоод байгаа нь зөв юм уу? Хоол унаанаас нийгмийн даатгал авахаа болчихлоор тэтгэврийн сан алдагдлалд орчих гээд байгаа болвол энэ төлж байгаа хүмүүс чинь өнөөдөр ирээдүйд бүр юу ч авахгүй гэсэн үг шүү дээ. Одоо төлж байгаа дээр юм авахгүй ирээдүйд бурах гэдэг юм бол одоо сан чинь хоосорцсон байгаа шүү дээ. Дахиад бид нар тэжээгчээ устгах нь гэдэг шиг энэ өндөр ачаалал өндрөөрөө байгаа дэвэл дахиад бүгд сүлдээ ерөөсөө ажилгүйд болох гэж шүү дээ. Бизнесийн байгууллага чинь там болох гэж байна. Ерөөсөө хүмүүс чинь орлогогүй болж ядуурч гэлж байна. Бараг маргаашийн өөхнөөс өнөөдрийн өшиг болцсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ агуулгын зүг болгоё хэдүүлээ. Монгол улсын газар нутаг дээр ашигт мартамлын одоо стратегийн орд газруудад хууль бусаар аяллаа одоо визтэй орж ирээд ямарваа нэг судалгаа шинжилгээний ажил явуулах нь өөрөө эрүүгийн гэмтэргийн заалттай энэ тодорхой асуудал. За энийг бол бид таны ярьж байгаа тэр үйл явдалтай холбоотой асуудал болон бусад этгээдүүдийг бид хууль зүйн тодорхойн яамд асуудлыг тавьж за тэр одоо хууль зүйн тодорхойн яамнаас одоо өгсөн мэдээлэлээр тэр хүн одоо уржигдар одоо гадаад иргэний харьяат болон хуулийн бус байгууллагуудаас хамтарч албадан гаргасан мэдээллийг өгсөн бидэнд. Тэгэхээр энэ үйл ажиллагаа бол цаашаа давтагдах ёсгүй. Энэ бас тусгаар тогтносон улсын дотоод асуудалд хууль бусаар оролцож байгаа үйл ажиллагаатай ч холбоотой юм болж харагдана. Та бүхэндээ зогсоолтой холбоотой нэг шийдлийг санал болгох гэсэн. Өнөөдөр миний ард талд байгаа энэ зогсоолыг хотын захиргаанаас жил болгон тодорхой хугацаанд ингээд засаж янзалдаг ч гэсэн энэ зогсоолууд мөнхийн юм амьгүй байдаг. Яг миний харагдаж байгаа энд бол ингээд хойд талд 25 ширхэг зогсоол харагдаж байна. Яг энэ 25 зогсоолыг тэтгэврт гарсан нэг хүнд хариуцуулж өгөөд тодорхой хэмжээний төлбөрийн системд оруулчвал иргэнч орлоготой, улсч орлоготой, худалдаа үйлчилгээний төвүүдч орлоготой, дээрэс нь иргэд өөрсдөө ингээд нэг үйлчлэгээний төвүүдээр үйлчлүүлэхэд зогсоол дээр санаа зовох зүйлгүй ингээд бүх талын асуудлыг нэг дор шийдэх юм энгийн бөгөөд хялбар арга байгаамаа. За энэ аргыг би та бүхэндээ ингээд тод бичээ танилцуулахаар ингээд бэлтгэсэн байгаа. За жишээлбэл энэ 25 зогсоол дээр жишээ авсан. 25 зогсоол 1 цагийн 1000 төгрөгөөр тооцоход өдрийн 1 цагийн 25,000 төгрөг олно. 25,000 төгрөгөө ажлын 8 цагаар үржүүлэхэд өдрийн 200,000 төгрөгийн орлоготой. Өдрийн 200,000 төгрөгийн орлогыг сарын 30 хоногт үржүүлэхэд 1 сарын 6 сая төгрөгийн орлогыг зөвхөн жишээлбэл энэ 25 зогсоолыг хариуцж байгаа тэтгэврийн насны хүн орлого олох боломж харагдаж байгаа. Тэгэхээр энэ орж ирж байгаа орлогоос 80%-ийг нь зогсоод хариуцж байгаа иргэн аваад 20%-ийг нь хотын данс руу цуглуулад нэгдүгээр хот орлоготой болно, хоёрдугаар тэтгэврт гарсан хүмүүс бас давхар орлоготой болоод бид нар ингээд тодорхой хэмжээний ажлын байрыг бий болгоно. Ийм олон талын давуу талуудыг энэ дээр харагдаж байгаа маа. Тийм болохоор Улаанбаатар хотыг хариуцж байгаа энэ удирдлагууд бас энэ миний тавьж байгаа энэ саналыг бас ажил болгоод яваарай гэж та бүхнээс хүсэх гэсэн. Тэгээ Улаанбаатар хотод яг үүнтэй адилхан маш олон газрууд байгаа. Тэгэхээр энэ болгоныг бүгдийг яг миний хэлсэн зарчим руу оруулчвал маш энгийн бөгөөд хялбар аргаар ингээд асуудлыг шийдэх бүрэн боломж харагдаж байна. Урлагийн тал дээр бол тэр гавьяат мавьяат гэдэг зүйлийг бол болчих хэрэгтэй. Яагаад гэх юм бол тэр хүн бас өөрийнхөө төлөө дуулж байгаа шүү дээ. Өөрийнхөө төлөө дуулж байгаад миний өмнөөс ямар гавьяа байгуулсан болоод гавьяа жүжигчин болоод байна те. Өөрөө нэг дуу хийх болгоод тэрийг шинжилгээр дуулаад 5 цаас олоод амьдарч байгаа юм биз дээ. Тэгснийхээ төлөө уус яхаараа тэрэнд гавьяа төгстэй те. За өнөөдрийн хэвлэн урлан үндсэн утга учир нь бол та бүхэн мэдж байгаа. Энэ оны 5 сарын 16-нд миний бие зээлийн мэдээллийн хууль нэмэлт өөрчлөлт ороод улсын хурлаар батлуулсан. За үүнтэй холбоотойгоор Монгол банкны ерөнхийлөгч өнөөдөр тушаал гаргаад тэгээд аж ахуй нэгж болон иргэдийг харж хасаалгасан зүйлийг байхгүй болгоно гэсэн тушаал гаргасан. Энэ тушаал нь бол одоо зээлийн мэдээлэл нийлэгч байгууллагад бүгдээнд нь хамаарж ойлгож болох юм. Нэг ёсны одоо банкуд байна, банк бусууд байна, мөн бусад одоо аж ахуйн нэгжүүд байгаа. Ингэснээр нийтдээ
бараг 70 мянган иргэн аж ахуйн нэгжүүд бол энэ харж гсаалт гарч иж ойлгож болно. Хоёрт нь бол энэ харж гсаалт зөвлөж бол яг үндсэндээ санхүүгийн ял байгаа даа. Хүн зээлээ төлцөн бахад 6 жилээр нөгөө нэг харж гсаалтны санхүү ял оруулсан байдаг. 6 жил гэдэг чинь бас хугацаа. Тэгэхээр энэ бүхэн зүйл баахгүй болоод эсрэгээрээ харин хэрвээ зээлээ цаг хугацаанд төлөөд байгаа иргэдийг илүү урамшуулдаг, оноо нэмэгддэг тийм тогтолцоол оруулна. Ингэснээр илүү одоо таадаа нөхцөлтөө банк санхүү байгууллагаас одоо зээл аван санхүү үйлчлэг авах болцоог нээж байгаа юм. Дэлхийн айлч улсад хүн өөрийнхөө байр орон сууцыг зархад үүнээс хөрөнгөний ашигын татвар гэж авдаг. За олон байртай хүн бол байр зархад татвар авч байгаа. Би сүүлийн 5 жилийн статистикийг авч үзсэн. 2020 онд 17 сая төгрөг, 21 онд 57, 22 онд 56 гэж явж байгаа. Өнгөрсөн жил 115 тэрбум төгрөгийг евро авсан бил. 2 татвар төлсөн бил. Тэгэхээр энэ бол одоо их найдаар ярьдаг төсвүүдэр бол маш бага мөнгө. Гэхдээ яг иргэдийн хувьд бол айгүй их мөнгө байхгүй. Жишээ нэг 150 сая төгрөгөөр байраа зарсан бол улсад 3 сая төгрөгийн татвар төлж байгаа. Тэгэхээр энэ 3 сая төгрөгөөр хүн бол гэртээ нэг диван ч юм уу, хөргөч ч юм уу зурагт авах юм мөнгө байхгүй. Тэгэхээр энийг 100 мянга хөргөчгөл юм бол би улсын хуралдах намын бүлгүүртээ очиж уулзна. Даргаалтаа нь уулзна гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр сонгуулиар нэг ч нам татвар нэмнэ гэж хэлээгүй шүү. Бүгд л одоо татварыг буулгана, багасгана. Яг одоо иргэдийнхаа одоо нуруунд дээр үүсэж байгаа ачааллыг бууруулна гэж хэлсэн. Тэгэхээр эхлээд ямарсан 100 мянга хөргөчье. Түүний дараа бол их хурл руу ороход бол асуудалгүй гэж бодож байгаа. Тэнгис талбай 13 орно шүү. Яв хүн байна уу? Гачуурд орох байна. Энэ одоо дэнтлээ. Татвар төлснийхээ төлөө ийм хотод амьдрах гэж юу? Чиний сонгосон хүмүүс ийм л юм хийж штэ.